Том холбоо төгсгөлд өнөөдөр болсон зарим онцлог үйл явдлын мэдээллийг хүргэе. За, Монголын мэрэгчсэн нэгтлэн бодгчдын институтээс бүртгэл санхүүгийн салбарын 2018 оны онцлог хүмүүсийг тодруулсан байна. За, ямар ямар хүмүүс энэ салбарт онцлогоор тодорсон тухай мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авна. Жил бүрийн 12 дугаар сарын 2 дахь 7 хоногийн нэм гарагт бүртгэл санхүү эдийн засгийн ажилтны баяр тохиолдог олонний өдөр төрийн бүхэл байгууллагууд тухайн жилийнхээ үйл ажиллагааг мэрэгжлийн байгууллагад дүгнүүлдэг гэж хэлж байна. За, тодорхойлбол яам агентлагууд, аймаг орон нутгууд болон төрийн өмчийн хувьцаат компаниуд гээд төрийн бүхэл байгууллагуудыг тухайн жилдээ татварын тооцоо үр төлбөртэй эсэх дотоод хяналтын системийг нэвтрүүлсэн байх, олон улсын стандартыг нэвтрүүлсэн эсэх санхүүгийн тайлангаа хугацаанд нь гаргасан байх, ёс зүйн зөрчилгүй байх зэрэг олон үзүүлэлтүүдээр үйл ажиллагааг Энэ 2018 онд улсын цөмийн нийтдээ 2.3 их найтвэрийн татварын орлого бүрдүүлэхээс тэрийгээ бол бид нэр үндсэндээ оны ихний 8 сард бол бид нар улсын төсөвөө өмнө хүлээсэн үүргээ биелүүлсэн тийм том амжилттай байгаа. Хүлээж байгаа гүйцэтгэлийн ингээд тооцоод үзэхэд бол 3.3 их найтвэрийг бол улс орон нутгийн төсөвт бол төлөвлөрөх боломжтой байгаа. Шилдэг дотоод аудитор гэдэг энэ эрхэм хүндтэй өргөмжлөлийг хүртэж авсандаа баяртай байна. Одоо засаглалын зөв тогтолцоо, за удирдлагын зөв одоо менежментийг бий болгохын төлөө бол бас нэлээд анхаарч ажиллаа. За, мөн энэ одоо өнгөрөө одох гэж байгаа хонд бол ISO 9001-ийг бид бас үйл ажиллагаанда нэвтрүүлээд ингээд явж байна. Гэхмэчлэнгээр бол амжилт хүтээл дүүрэн нэг оныг бид бүртгэл санхүү эдийн засгийн ажилтныхаа өдрийг бол өгтөж байна. Татварын ерөнхий газрын хувьд 2018 онд төвлөрүүлэх ёстой нийт татварын орлогоо 8 дугаар сар гэхэд бүрэн төвлөрүүлсэн байна. За, нэг ёсондоо 2018 оны төсвийг алдагдалтай баталсан ч төсвийн орлого давж биелжээ. За, мөн 2018 оны ажиллаараа Говьалтай аймгийн ерөнхий нэгтлэн бодгч Ингц Цэг тэргүүлсэн бол бизнесийн салбар 4-р цахилгаан станцын нэгтлэн бодгч Төмөр Тогоо шилдэг багшаар Монгол Улсын Их Сургуулийн дэд профессор Оюун Цэг нар тэргүүлжээ. Үзэгч та бүхэн дараагийн мэдээ